ч нэг бичлэг авах болно. Тэгээд тэр бол би өнөөдөр бүх өмднүүдээ гаргаад өмсөж үзэхийн үзээд өмсөхгүйгээд далт хийгээд өмсөж үзчихээд надад ер нь эвтэйхэнд харж ийм тийм алийг би хүмүүсөд идэг гэлээ. Энийг баг хэлгүүдэй гэснээр ч юм уу те. Далт хийгээд ялгаж салгана. Тэгээд тийм видео байна. Одоо би ажил руу явхад 50 минут байна. Тэгэхээр энэ хооронд бүх өмднүүдээ ялгацгаая. Тэгвэл энэ шкаф бүр хэрэгсдэрлээ. Тийм ээ. Бүх өмдөн дээр маань тохирохоор ийм хар топ өмсчлөө. Одоо би ингэж ооло тавьчлаа бүгдийг нугасаа. За хамгийн эхлээд хамгийн сүүлд авсан өмд өмсч үзлээ. За яа. Тэр маань болохоор энэ юуных Sister Jane-их. Тэгээд ийм би энэ detail 8 гоё. Яг хөөрхөн байгаад энэ дээр цагаан майк өмсдөг юм аа. Тэгээд цагаан майк өмсчлөө юм гоё харагдана. Би ер нь алтан дундаж үнээр хуцалдаг. Тэгээд энэ миний өмднүүд дундаад энэ бас үнэтэй орно. Хэдлээ 7-800 крон билүү. Тэр чинь нэг Монгол мөнгөөр 200 мянга юм уу? 200 мянга юм уу? Тиймэрхүү. So, ийм байна. Энэ Zara-гийн өмд. Тэгээд би ер нь бол Zara-гаас амар их өмд авдаг. Тэгээ би энийг бас өөрөөр өмсдөг. Нөгөө юм юу? Энэ богино crop top биш. Одоо body crop биш. Энэ bodyтэй mac гэдэг штеп. Тийм юм өмссөн үедээ энийг ялахаараа энийг ингээд задлж өмсдөг. Тавчлахгүй. Энийг одоо ингэж өмсдөг гэсэн. Ингэж өмсдөг гэсэн. Ингэж өмсдөг. Яагаад вэ гэхээр би нөгөө хоёр төрцөн тэгээ язралттай. Тэгээ би тэгээ яг язралтаас нь ичээд байгаа юм бол байхгүй. Тэгтээ тийм нэг амар би who cares гэдэг. Яг бас яг тийм биш ахгүй юу тэгээд энэ хөтлөн дээр маань бүр perfect тардаг. Энэ болохоор хямдарсан байсан. Заарагаас хямдарсан багт нь 299-ээр авлаа. 199-ээр авлаа. 60 мянга мөн 80 мянган ял нэгээр авсан гэсэн. За энэ болохоор яг тэр бор өмдтэй хамт авсан. Ийм өмд ахгүй юу? Яг энэ detail нь надад таалагдаад байгаа. Үнэхээр өндөр судалтай. Одоо суудал нь бол үнэхээр өндөр. Бэж юутай. Тэгтээ нэг асуудал нь атлаас амар хавтаа харагддаг. Би угаасаа өөр ингээ бүхсдэг ихгүй заяа. Тэгтээ бүр амар хавтаа харагддаг. За энэний маань үн бол бас адилхан юу л байгаа. 190 эсвэл 299 байгаа. Тэгэхээр бас 60 юм уу 80 мянган төгрөг гэсэн үг. Энэ бол миний фаворит өмд байгаа тийм. Амар юу? Simple. Үнийг тийм амар чөлөөтэй, амархан, амар. Тэгээ би энийг өмсөж байгаа үед яагаад ч юм их язрал ч мартаад өмсчдэг заяа. Артл амар хөөрхөн. Энэ бол миний Crocs дээр бүр үнэхээр perfect гэдэг за. Тэгээ ингэж харагддаг. Араасаа ингэж харагдаж байна. За энэ дараагийн маань өмд үнэхээр хөөрхөн заяа. Тэгтээ энэ ингээд миний гизээр орохгүй байгаа. Бас дараагийнх тэгтээ нэг жижиг өмсгөлтэй зараа юм шиг байна заяа. Манай найз эдийн. Тэгээ тэр найз маань итгээн гэжтэй. Тэгэхээр тэр найздаа энэ өмдөө өгнө гэж бодоод уулзаж амжихгүй яваад байна. Тэгээ энэ өмдийг тэр найздаа өгнө. Тэгэхгүй бол ийм гоё өмдийг ингээ хадгалаад тахад айгу хайран байна. Тэгээ энэний өмнөх өмсөн бүх өмднүүд бол би өмссөөр байх болно. Шүгэндээ байлгана. Очилчвал би ийм туранхаа харагдах нь. Гэхдээ би бас арай ч ийм туранхаа биш. Одоо дараагийнх. Энэ бол үнэхээр хөөрхөн жинс. Энийг би заримдаа мартчихдаг, заримдаа тэгээд энийг би ингээ харагдахаар л өмсчдэг. Гэхдээ үнэхээр хөөрхөн жинс за. Энэ detail нь амар гоё. Crocs дээр бол яахтай л юм бэ? Өргөн биш бас нарийнхан ч биш болохоор энийг магадгүй сандал юм уу эсвэл юм цэвэрхэн юм амхуултай кет гэдэг штеп тэрэн дээр их зохиох баг. Энэ бол бас миний түрүү жилийн 100 авлаа да. Бас нэлээд хэсэг миний дуртай ганц өмд болж явсан. Энэ ногооныгоо бол би
Kate тэр boots дээр бүгдэн дээр нүүсчдэг. Амар хөөрхөн. Энэ аль бүр хизээд өмснө. Баян өмснө. Тэг керма энтер нэм хөөрхөн. За энэ өмд маань бол одоо энд ингээ харж байна та нар араас нь. Яг уурт. Body шиг мах өмссөн байх юм бол би өмддөг болон би гараад өгдөг би. Энэ Crocs дээр маань бол амар үзэгддэг. Энэ өмд маань бас үнэтэй өмд байсан. Тэгээ би нэг өвөл эсэн юм а. Өвөл хямдарсан бахт нь анж танж байгаад 400 эдхэн коронер авсан. Энэ чинь монголоор 100 эдэн гэсэн үг. Гэхдээ энэ яг нэг үндсэн үнэ бодоход бүр амар хямдарсан. Бараг 60% хямдарсан уу? 70% хямдарсан байсан уу? Тийм ээ. За дараагийн өмд маань болохоор энэ чинь бас юу вэ? Юуных байсан? Бас Jade-ийнх байсан. Би ер нь Jade London-ы юуг ингээд амар их шууд угсаа ингээд бичээл бараг хайдаг заяа. Тэгээ хямдарсан байгаагүй нь хайдаг. Тэгвэл би шууд амар онцгой шаардлагагүй үндсэн үнээр нь өмд авахгүй шүү дээ би. Энийний хамгийн гоё юм нь бас detail заяа. Дотроо нэг юм жижигхэн товчтой. Тэгээд үддэг нь надад амар таалагддаг. Тэг мэдээж бас нөгөө цайруулалт нь гоё, карман гоё. Энэ аюу гоё юм. Тэг би амар бит бол жижигхэн туганхаа гэхдээ нэг нөгөө мамиг эздэг хүн. Гэхдээ энийг байхгүй болголгүй яах вэ? Ингээ яриад яваад иж болохгүй. Тэгээс миний фигур амар гоё болдог. Энийг өмсгөр. Тэгтээ мэдээж бас энийг би үргэлж бодитой өмсвөл бүр тэгээ гараад өгнө. 600 коронер авч ирсэн юм байна. Тэгж бодож байна. 600 корон гэдэг чинь 160 мар юм уу? 160 мар юм уу? Биш 160 мянга юм уу? Монгол мөнгөөр. Тийм байна. За энэ миний дараагийн нэг джинс байна. Энэ джинсийг болохоор бас Zara-гаас авч ирсэн. Энэ бүр хямдраад бараг 60 корон болсон багт нь авч ирсэн. Бас юм юу? Доошогоо юу? Дүг дөрвөлжингөө тэр тэгшгэн. Доошогоо бол тэр тэгшгэн заяа. Тэгээд амар чөлөөтэй. Энэ өмд гол нэг юм сонин. Би энэ өмдөө өмссөн байхдаа хоёр дахь хүүхдээ нөгөө одоо хоёр дахь хүүхдээ олсноо мэдсэн. Яг энэ өмдөө өмссөн байхдаа нойлороод тест үзчихсэн. Тэр их ямар сандаг. Энэ өмдтэйгээ байсан. Тэгээ тестээ нөхөртөө үзүүлж ийсэн. Тэгэхээр энэ өмд бол бас миний нэг юм амьдралын минь баярт мөчийг хуваалцаж байсан өмд юм. Тэгэхээр манай хүүхдээ одоо 3 таа гэдэг чинь энэ бараг 4 жилийн өмнөх өмд. 4 жилийн өмнө авсан байхгүй бараг л. Үнээр тухтай гоё юм. За энэ өмд бол домог 6 жил талцсан зам. Тэгтээ бас дараагийнх заяа. Тэгтээ ингээд үргэлж өмсөх үед ингээд намайг амар тухтай болгодог. Би ингээ хідээ амар жижигхэн ч гэсэн намайг ингээ шууд юм юу. Галбиртай мэтэр ингээ мэдрүүлдэг. Тэгтээ тухгүй биш. Амар тухтай барьдаг. Тийм юм болохгүй юу? Тэгээ энэ өмдөө гэхдээ өмсөөгөө асар удсан байна. Сая өмссөн чи амар гойс надад чи. Тэгээ энэ өмдөө байлгасаар л байх болно. Энийг барыг жаазанд хийж хадгална. Би энийг баг санахгүй байна тухай дээр авснаа. За энэ бол айгу хөөрхөн. Энэ өмдийг манай нөхрийн дүүн өөрт авсан. Тэг Багдад тэгээд буцаагаад дэлгүүрлөөнд явуулах чи харан би худалдаж авч ирсэн баггүй. Энэ өмдийг өмсгөрэй тийм галбиртай санаа зовхоор болдог. Энэ ихтэй бас өмсөг өмсөн юм шүү. Өмснө. Энийг ер нь өмснө. Энийг ер нь өнөөдөр өмсөж гарвал. За мэдээ ямар тач энэ өмд тухайдаа манай дүү хэдээр авсан бол weekday яах байсан. Тэгээд weekday өмдөө чи нэг 300-400 хорон байдаг хаа. Нэг 900 мянга байдаг хаа. Яа. Энэ амар гоё гэдэг бүүцтэй бүгдэн дээр зөвхөн бас хөөрхөн. Энэ бол миний өөрийнхөө нөгөө загварыг тодорхойлж чадаагүй байх үедээ
авсан юм. Энэ өмдийг бол би хойш нэг өмсөхгүй байх гэж бодож байна. Энэ өмдийг бол би ингэ цааш өмсөхгүй. Яг бол энэ загвар бол үеийн өнгөрөөсөн загвар байх. Тэгээд магадгүй хүүхдтэй хадгалах загвар мод иргэдэг штеп. Эсвэл хаяхах мэдгүй. Инглобл энийг тайллаа. За энэ бол бас адилхан. Гэхдээ энийг өмснө. Яа тэгэхээр энэ миний бүүтсэн дээрс хөрхөн зөгтөг. Тэгээд нөгөө хавар намар болдсон штеп. Тэгэхээр материал нэг юм юу гэдэг штеп. Зөөлхөн, хамбан, хилэн, хамбан гэх юм. Юу гэдэм бэ юм. Ноос юм шиг хэрнээ гоё. Пальтоны юм шиг материалтай. Пальто шиг материалтай. Эсвэл бижак. Ийм. Энэ бол надад үргэлж хөөрхөн санагддаг. Гэхдээ энийг одоо жоохон өөр газар далтхий гэж бодож байна. Тэгэхээр ийм зузаан материалтай учраас өөр газар хураана гэж бодож байна. Энэ тэгээд H&M-ийн 99 хорны юм таха. Бараг Монгол мөнгөөр 30 мянган болов. Тэгээ энэ өмгийг хамгийн нийтдээ би одоо юм худалдаж авах донтой юм уу, тийм шуукатай юм уу мэдэхгүй заяа. Яг энэ загварын өмд нь шүү дээ. Яг энэ загварын өмднөөс нэг авахтаа нэг дор энэ хав харыг авсан. Энийг ихтэй өмсдөг. Нимкэн баггүй юу? Яг энэ шиг. Гэхдээ материал нь өөр. Яг нэг брюкний хар. Яг энэ шиг харагдана. Тэгээ бас сав саарлыг авсан. Энэ хоёрыг магадгүй хадгалаад эвхэж талт хийгээд энийг өөр тийш талт хийн. Эсвэл магадгүй би энэ гурыг гуруулангийнч зүгээр талт хийчих гэж магадгүй би хараад одоо энэ өмднүүдийг өмсөд нэг юм өмсөндөө гэсэн бодол төрөхгүй байна. Гэхдээ яах вэ? Хадгалчихъя. За одоо эндээс ахуулаад юу байна? Хатан байж өгсөн series, хатан байж өгсөн бүх өмднүүдийг өмсч үзүүлнэ. Тэгмээ хатан байж өөрөө юу? Нэг юу гэдэг чинь нэг амар тайвар хувц хонор өмсдөг, гэгээлэг хувц өмсдөг юм байдаг шүү дээ. Тийм байхгүй. Тэг надад ингээд өгсөн өмд. Гэтэ яа хөөрхөн харагдсан бэ? Би ер нь амар сул том хувцнууд өмсдөг. Тэгээ тэр нь надад зогсож байгаа юм шиг санагддаг байхгүй. Гэхдээ энэ бол бас гоё шүү. Энийг хадгалнаа. Энийг бас нэг өдөр өмсөх юм байна. Зүүн айл нэг өдөр. Хатан байж маань энийг 3 хүүхэдтэй ахгүй 3 хүүхэдтэй гаргачаад өмсөж исэн гэсэн. Тэгэхээр ийм турхан хат байсан юм шүү дээ. Яа, одоо мэралэг гэдэг юм биш шүү. Ер нь тийм мэралэг бол биш. Гэхдээ яг энэ өндөө айгу бариад байна. Надад өгсөн байхгүй юу? Үгүй би нэг тийм хөөрхөн бит юм шиг харагдаад ах юм. Өөрөө жоохон дутуу өмөлдөг юм шүү би. Гоё юм би. Энийг бол угсаа заавал бодын дээр өмсдөг. Тэгвэл хитрхийн юм богинохон судалтай. Бүр ийм богинохон. Тэгтээ энэ дизлийн өмд. Бүр ингэж дизлийн өмд заяа. Хар бензин ингэж гаргаж маргаад гэртээ жоохон байлж байгаа юм даа. Тэгтээ гадар бол тэгж явдаггүй. Тэгтээ хар бензин ингэж өмсчүүл нөхөр хааж байгаа ингэж юм. Дизлийн өмсчүүд явахаар амар гоё яадаг. Би тийм нэг гоё. Өөртөө амар гоё дуртай мэдрэмж авдаг. Тэгээ энэ арчил марх намын хөөрхөн. Окей би энийг болгоч яриач таас тий. За энэ. Тэгээд тарпиц голно. Дахиад бүр хатам ээж өгсөн нэг яваал байгаа штэ. Бүр ийм гоё надад таарах өмд байсан гэж боддоо. Энэ бүр ийм цайвар ийм хүү жинсэн өмд би баг өмсдгүү. Гэхдээ энэ бол my god. Амар гоё. Миний энэ өмд миний биш л дээ. Энийг бас хатам ээж өгсөн. Гэхдээ амар гоё. Энэ харалтаа бүр миний биенд бүр амар гоё агаад ингэж гоё харагдчих шээ. Тэгээ тарпиц нь гоё. Энэ гоёараа бас гоё баг зэрэг сул.
Тэгээд энэ гоё. Өнөөдөр энийг өмсч байна. Энэ брэнд нь Lee байсан. LEE гэдэг байдаг шүү дээ. Тэрнийх байсан. Энэ бүр миний өмнөний арзмаар ер нь бол 26. 30 дээр ярих юм бол 32, 20 дээр ярих юм бол 26. Тэгээд ер нь бол үсгээр ярил XS гэдэг хэвгүй. Тэгээд энэ өмд ингэж надад гоё таарна гэж одоо байх уу? Карма марман гоё. Бүх юм нь гоё. Энэ өмдний маань өнгөн амар гоё заяа. Яа тэр 10 сартаа хадам ээжийн өгсөн өмднүүдүүгээр дууслаа. Одоо миний бас нэг сүүлд авсан өмдөө мартчих. Сүүлд авсан өмд маань энэ бас Zara-гийнх. Тэгээд энэ өмдөө харсан чинь өнөөдөр өмсөд явчмаар санагдлаа. Ядаргатай тий. Гэхдээ энэ өмд ингэдэх гоё. Жохо энэгээр амар сул байгаа хгүй надаа. Тийм болохоор би ингэ очтیں۔ Нөхрийнхөө готлын үдээсээр үдчтэй. Готлын үдээсээр үдчихээр ингээд амар гоё хэлцдэг. Тэгээ хойноо ингэж нэг юм гоё яаж өгөө. Урд нь ингэсэн ч гоё юм уу? Амар тач энэ өмд. Одоо таад энд харж байна. Жохо ингээд баяа. Энд харжаад. Тийм. Мартал юм гоё. Тэгээ мэдээж энийг бас юм плат готалтай өмснө. Тулгалтай. Ийм. Өнгөн амар гоё. Надад амар сул чөлөөтэй. Ямар ч юм өөсөв харагдахгүй. Одоо энэ өмдөө өмсөх үед надад ямар ч өөсөв харагдахгүй. Би юм борчны хувьд тэгээд энэ бол манай нөхөр өөрөө дэлгүүр яваад барьж үзээд, харж үзээд авч өгсөн өмд тахгүй. Тэгээд бидэж би хамт яваагүй. Тэгээд өөрөө ингэж яг өмд авч өгнө гэж явсан байлээ. Амар хөөрхөн. Тэгээд энэ хамгийн гол нь миний юм биед амар гоё харагдаж байгааз. Тэгээд ийм гоё харагддаг. Тэгээд юу өнгө нэг тийм гоё пастел, purple юм шиг тийм пастел өнгөтэй. Надад ийм эмхтэйлийн өмд баг ховрагаас дээ. Гэтэ ийм өмдтэй болгосон намайг. За энэ бол нэг 4 жилийн өмнө авч ирсэн өмд. Ийм. Энэ өмдөө бас талтгийн. Энэ өмдөд өмсөхгүй хэсэг. За энэ өмд бол найз их надад өгсөн ахгүй юу? Охиндоо аваад охиных нь насанд арай болохгүйсэн болохоор надад өгсөн. Ийм өмд бай сахин. Тэгээд амар гоё илбэртайгааз. Артлын юм. Тэгээ уртл нь юм. Амар зэрлэг азтай. Тэг би энэ өмдийг одоо хизээ хаана өмсөх юм? Oh my god, ихтэй бүр амар гоё юм те. Би энэ өмдийг юу ана? Төрсөн өдрөөр ч юм уу те. Тиймэрхүү үед эсвэл зад шоуд игээд найзуудтайгаа шилт зүйдээ өмсөх юм байна. Гэхдээ энэ өмдийг маань нөхөр надад өмсгөж гаргах үгүйг одоо тэр өдрийн тэнгэрл мэдэж дээ. Энэ ихтэй үнээр гоё юм үздэхүү. Энэ бол бас амар гоё юм. Амар гоё цайвар өнгөтэй. Тэгээд өсгийтэй хутлан дээр гоё харагддаг. Тэгээд харж юм. Артлаасаа гоё харагддаг. Надад уртлаас манаас гоё харагдуулдаг намайг. Тэгээд оноотой болохоор гоё харагддаг. Энэ гэхдээ миний Crocs дээр гоё захих юм байна. Яа бахан Jess өмсчүүд энэ даамууд өмсч яа гоё юм бүр. Ийм хөөрхөн юм. Гэхдээ энэний нэг асуудал нь надад таалагддаг юм. Урдаа оноотой. Ардаа эсвэл хажуудаа байж болно шүү дээ, тий. Тэгвэл арай гоё. Гэхдээ энэний оноо нь урдаа. Тэстэ sorry өмсөө. Юу байлаа гарлаа. Одоо надад гэрээс гарахад бараг 5 минуттай байна. Тэгээд энэ өмдөө ярьснараа өмсөд гарлаа. Мөрс болохоор амар идэг. Хай. За би одоо ингээ миний хүн ирж байгаа. Тэгээд амар яарад бусад өмдөд үзэж амжаагүй. Тэгтээ
би энэний дараа өөрийнхөө дреснүүдийг харуулна. Нүрээ будаад, үсэн янзлаад дреснүүдээ өмсөж харуулна заяа. Тэгэхдээ үлдсэн нэг 4-5 өмнө байгаа тэдрийг хамт алт харуулчих за. Тэгээ энийг нийлүүлээд ингээд зөвхөн өмднийхөө тухай видео орууллаа. Бичлэгэн дээр гарсан шиг энэ өмдөө өмссөн. За би гэртээ ирчлээ. Тэгээд зүгээр би зөвхөн энэ гайхалтай контур харуулахыг хүссэн юм. Харин би ингэсэн нүүрэндээ өнөөдөр амар хоцорч гарсан штэ. Өмднөд өмсраад тэгээд гараад юу яасан тост түрхсэн. Тост түрхчээд биш бодлоо таунаар түрхсэн. Таунаар түрхчээд нөгөө цагаан өвөө дарагчид штэ. Тэрнээсээ чүт тавиад тавиад тэгээ энэ дотроо бод зуруулын модгаа эндээ тавиад миний контур миний бодолт бүр би үгүйсээ бараг нэг нүрээ бодохгүй байгаа ойрд тэгээд ингээд гарцсан ч юм бүр ёо. Өнөөдөр манай хүүхдүүдийг өвөө нь харсан. Би арай 2 хүнээс болохоор өвөө нь манай хүүхдүүдийг хараад тэгээд 10 хүртэл сууж агаад явсан. За маргааш би маргааш нөхөр амарна. Тэгэхээр би гэртээ ямар нэг санаа зовх зүйлгүй юу вэ? Нүрээ будаад, үсээ янзлаад тэгээ өөрийнхөө шкафнд байгаа дреснүүдийг өмснө. Тэгээд юу пүүнүүдээ хамт өмснө. Тэгээд бас нэг давуу тал нь тийм дундаасаа би өмсөхгүй байгаа юмнуудаа олох эсвэл авчаад бартцсан юм ч юм уу. Зүгээр би ингээ хувц авчаад наанаага хувцнуудаа өмсөддөг байхгүй юу? Тий. Түүнээс надаас намайг ухвал зөндөө юм байгаа. Тиймээс би шкаф авах нь